Тэгээ урд нь би энэ Темчигийн хийд энергийн төв дээр ирье гэж их бодож исэн. Энэ талаар хүмүүсээс бас нэлээд сонсч ирсэн. Тэгээ энэ энергийн төвд ирснээр хүслээ шивнээд, тэгээд тэр нөө хүүхэд энэ тэр болдоггүй ялангуяа эмэгтэйчүүд маань ирж их хүсэл энэ тэрээ шивнэдэг гэж сонсч байсан. Тэгээ өнөөдөр энд ирэхэд бага зэргийн салхитай байгаа ч гэсэн ч маш гоё юм. Тэгээд алгаа ингээд дээшээ дэлгэх гээд ингээд яг сэтгэл зүрхээрээ мэдрэхэд ингээ яг ингээд алганы гол дунд ингээд халуу тунж байна. Тэгээд айгу гоё юм. Тэгээд энэ суварга мургатай танилцлаа. Суваргуудыг тойрч үзлээ. Тэр хүслээ агуйд намартаж хүслээ шивнэлээ. Тэгээ хүсэл нь биелнэ гэдэгт итгэлтэй байна. Тийм боломж олж байгаад өнөөдөр их баяртай байна. Оюу толгой компани маань зөвхөн уул уурхай гэлтгүү тий тухайн эргэн тойрныхоо соёлын өвийг буюу цаашид одоо нэг хамгаалж үйл ажил хамгаалах үйл ажиллагааг эрчимтэй явуулдаг, мөн нөхөн сэргээлт буюу байгаль орчныхоо одоо тэр чиглэлийн үйл ажиллагааг гэсэн нэлээд сайн явуулдагийг өнөөдөр их хараад энэ үйл ажиллагаанд оролцоод нэлээд сайн мэдж авлаа.